маш их баяртай болоод хариуцлага маш их нэмэгдээд өмнө нь бол тоотогч байсан маш их тоотог болоод шал өөр болсон л та өнөхөр тухайн үед яа боцлоо гэдгээр маш их л баяртай байсан. Өө алхаад явж чадахгүй автобуснаас буусан ч эмнэлэг рүү явсан. За одоо юунд нь яарах вэ? Алхаад явна даа гэж бодож итэл нэг мэтгэл хамгуур дараа л гүгэд байт. Нэг хэсэг тандаад ичээд гэдэгсэн. Бүр тийм хүнд үл байдгүй. Амархан санагддаг. Яа тэр зэрэг гэрүүлийнх маа намайг маш дэмждэг. Тэгээ дээр нь надад хичнээн ажил бэлтгэл гэж харсан зав их гардаг. Зав ихтэй. Тэр гэрүүлтэй их орхон байдаг болохоор зэрэг тийм зохицуулах гэж маш хэцүү санагддаг үлдээ. Юу яг юу яд юм бол ерөөсөө нөгөө хүн хүнээр л хүний хүндэлчээ хүн чанартай байдаг л гол одоо хилдэгтэй. Тэгээд амьдралд өөрснөө одоо бие даах чадвартай тэгээд хүнийг ойлгож хүндлэх тэр талыг л сэтгэл сайтай байх юм бол тэгээд амьдрал цаахан болон сэтгэл нөгөө ээж маань болж бид нарт хилдэг үс сэтгэл ямар байна үс тийм байна гэдээ сайхан сэтгэлтэй сайн хүн байх юм бол амьдралч гэсэн үйлсэмч гэсэн сайхан л байна. Яг муу ах юм бол амьдралч таарах хэлээр ойлгосооч энэ одоо хүүхдүүдтэй бол тэр талын ойлголт өгдөг.